Яа мэдээж Нутгийн буян группийн хэрэгжүүлж буй энэхүү төслийн маань нэгдүгээр ээлж буюу 8 блок орон сууцны ногоон байгууламж хүүхдийн тоглоомын талбай та бүхний амралт чөлөө цагт зориулсан хэсгийн тогтолтын ажил хийгдэж дуусныг өнөөдөр хэдүүлээ тэмдэглэж байгаамаа. За, сайн байцгаана уу? Үу, ямар үргэлж. За, та бүхэнд энэ орой мэндийг хүргэе. А манай Happy Garden-ы нээлтэнд хүрэлцэн ирсэн та бүхэнд үнэхээр их баярлалаа. Энэ сайхан аз жаргалтай, аз жаргалтай төгөл хотхондоо аз жаргалтай сайхан амьдрах хүссэн өрөөгөө. Манай хөөрхөн охтууд, хүүчүүд маань гоё тоглолт хийсэн байгаа тул та хэд маань сонирхон үзье. Баярлалаа. Нутгийн буян группийн Happy Residence хотхны 1-р ээлжийн 1.5 га газар хийгдсэн хүүхдийн тоглоомын талбай, ногоон байгууламж, усан ориглолын ажил бүрэн дуусч оршин суугчдаа бид нар хүлээлгэж өгч байна. Happy Residence хотхны маань голын ногоон байгууламж болохдоо зэрэг машингүй хүүхдэд ээлтэй аюулгүй орчин байгаа. Нийтдээ манайх ногоон байгууламж 500 орчим гацуур, улиас 2000 гарангаа газар зүлэг тарьсан байгаа. Мөн манайх бол стандарт саксны талбай, усан ориглоор хүүхдүүдэд ундаг дуунах авто зам, ролик унах талбай, насны ангилттай дөрвөн янзын тоглоомын талбай байгаа. Бид нар урдлын блокууд дээр тэрхтээ хүүхдээ салхилуулахад зориулсан, ээж нарт зориулсан ийм тусгай талбай бас гаргаж өгсөн байгаа. Тэр нь болохоор зэрэг роликтой хүүхдүүд болон дугуйтай хүүхдүүдээс арай жоохон ангид талбай яаж өгсөн байгаа. Мөн хоёр хотныхоо гол талбайд нь ногоон байгууламжаар тийм ногоон төгөл хийж өгсөн байгаа. А энэ дээр болохоор зэрэг гацуур болон агч модыг түлхүү тарьсан байгаа. Аз жаргалын төгөл Happy Residence.